Орны дарга гишүүдийнхээ оройг амлан айлтгая. За нийгмийн даатгалын үндсийн зөвлөлийн маань нэг жилийнхээ ажлын үр дүнг бас ингээд тайлгнаж байна. Энэ өөрөө одоо тогтсон бидний бас чухал одоо ажлуудын нэг. Улсын хурл өөрөө одоо шинэ нийгмийн даатгалын үндсийн зөвлөлийн тайлантай танилцсанараа одоо бидний энэ хэлцэж байгаа хууль болон цаашдаа гарах одоо шийдлүүтэй уялдсан байдлаар их тодорхой мэдээлэл авдаг. Тэгээд шаардлагатай одоо ажлуудтай холбоотой санал зөвлөмжөө бас одоо гаргадаг ийм чухал одоо юм ажил юм байна. Сая бид яг хууль хэлцэх явцад их тодорхой ярьсан. Энэ 2023 оны одоо багц хуулийг батлах үед сая одоо болгонтой гишүүн бол тухайн үед сайд байсан энэ одоо хуулийг оруулж батлуулж ирсэн улсуудын нэг. Тэр тухайн үед бол бид систем тодорхой хүлээлттэй байсан юм а. Нийгмийн даатгал бол өөр энэ мэргэжлийн удирдлагатай болох ёстой. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөл одоо үйл ажиллагаа явуулна. Тэрнээс гадна одоо бодлогын бас хорон ажиллана, за хяналтын зөвлөлн ажиллана гэдэг. Яг энэ тогтолцоо бол бод тутахаар ажиллаад эхэлчихсэн үр дүн эхнээсээ гарч байна. Тэр үтгэл нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн одоо энэ сууж байгаа гишүүд бол өөрсдөө чиглэлийн тодорхой асуудлаар мэргэжсэн улсууд. Энэ сангийн одоо удирдлага, сангийн одоо эрсдлийг урд нь учирсан эрсдлийг сайн мэддэг одоо ийм л одоо гишүүд байгаа юм л да. Тэгэхээр бид бас нийгэмд болж байгаа зүйлээ болж байгаагаар нь бас одоо ярьж явах хэрэгтэй болчихж байгаа. Ерөөсөө л ингээл болохоо байцсан байгаад лээс яах вэ гэсэн нэг ийм асуудал бол биш. Сан бол 23 онд одоо батлагдсан тэр одоо хуулийн үр дүнгээр зохих төвшөнд л эрсдэл нь буурчсан ажиллаж байгаа. Тэгээд энэ тогтолцоо нь өөрөө мэргэжлийн удирдлагатай болсон учраас тодорхой үр дүнгууд гараад явж байгаа гэдгийг бодвол цаашаа өстой. Ганцхан тоо хэлье. Тухайлбал тэр сангийн одоо чөлөөт мөнгөн үлдэгдлийг арилжааны банкудад гэхдээ энэ чих нарийн бодж иж бас хяналтаа гаргаж байгаа одоо шийдвэр шүү дээ. Байр шүүсний үр дүнд одоо 105 тэрбум төгрөгөөр санд бол орлого одоо төлөвлөсөн байна. Энэ бол өөрөө сан бол яг ийм одоо утгаараа ажиллах байсан. Урд нь би чинь зүгээр сангийнхаа мөнгө үлдэгдлийг үндсэндээ хүүтэйгээр одоо банкнд байршуулж чаддгүй ийм л нөхцөл байдалтай байсан шүү дээ. Тэгэхээр энэ талаас нь бол манай бас одоо гарч байгаа дэвшлүүдийг бид цаашаа өстой. Мэдээж хэрэг одоо шинэ сая одоо гарч байгаа зүйлүүдтэй холбоотой зарим нэг зүйлийг бид цаашдаа ярих ёстой. Тэрийг бас хуультай ч гэсэн холбоотой ярьж байна л да. Үйлдвэрлэлийн улс мэргэжлийн шалтгааллах өвчлийн даатгалын сангийн асуудал байгаа. Сая Саран Чулуун гишүүн асууж байна. Тодорхой төлөвлөгөө гаргацдаг. Тэгээд тэр төлөвлөгөө нь бол биелж байгаа. Мэдээж хэрэг зохих төвшөнд биелж байгаа. Гэхдээ энэ одоо шинэ сангийн мөнгө бол ажил хийж байгаад одоо үйлдвэрлэлийн улсад орсон хүний хөдөлмөрийн чадварыг болж игэл бүрэн боломжтой болов зохих төвшөнд сэргээгээд одоо шинэ ажиллаа хийх боломжийг олгох руу чиглэсэн энэ өөрчлөлтөө бол бүрэн одоо хийх ёстой шүү. Энэ дээр та бүхэн мэргэжлийн удирдлага одоо хариуцж байгаа улсууд энэ дээр бас анхаарч бодлого бас авч яваарай гэдгийг одоо би хэлж байгаамаа. Нөгөө төгөр одоо мэдээж хэрэг арилжааны банкудад байршуулсан байж байгаад алдчихсан мөнгө байгаа юм. Ахиж ийм зүйл гарахгүй. Энэ одоо цаашдаа одоо хуулиар бол ийм одоо боломж огт байхгүй тэр тийм нөхцөлийг хаацсан гэсэн үг. Тэгэхээр одоо бас эхнээс нь сайн барагдуулж байгаа юм байна. Энэ бүрэн барагдах ёстой шүү. Энэ бол шимтгэл төлөгчдийн мөнгө. Шимтгэл төлөгчдийн одоо эрх байж байгаа. Энэ эрхийг бас хангуулах чиглэлээр нийгмийн даатгалын ерөнхий газар одоо бачрал дарга за манай одоо шинэ үндсийн зөвлөл бол маш одоо санаачлагтай ажиллаж байгаа юм байна. Би бол сайшааж байна. Та хүн яг одоо ийм байдлаар ажиллаад татвар одоо шимтгэл төлөгчдийнхээ эрхийг бүрэн одоо хангуулах чиглэлээр бол санаачлагтай ажиллаад явах хаа гэж бодож байна. Бид эх жил бол бас тайлангуудаа хэлсэн. Энэ тайлан хэлцэх үед бол илүү үр дүн гарсан байх. За төгсгөлд нэг зүйлийг та бүхэнд бас хэлье. Одоо хууль хэлцэх нь бид хууль хэлсэн гэдэг асуудал бол үндсэндээ бол 3-7 хоногийн хугацаанд болох. Үүн дээр мэргэжлийн төвшөнд энэ асуудлыг сайн мэддэг учраас үндсний зөвлөлийн гишүүд мань та бүхэн бас оролцоорой. Хууль хэлцэх явцад олон нийтэд энийг таниулах чиглэлээр бас хамт ажиллаарай гэдгийг бас хүсэж байна. Баярлалаа.